Гүй одоо тэгээд тэр дид үтсэн чинь шийдэхийн тулд тэр өөрөглөл тэр сумын чинь тэр чигээр нь дид үтсэн шийдэж наадах жорлонгийн асуудал чинь шийдэгдэх байхгүй юу? Усаа татна тэр чинь тэгээд одоо бохирыг нь явуулна тэр сумыг чинь тэр чигээр нь дид үтсэн шийдэж наадах ажил чинь явах байхгүй юу? Тэг наадах 100 тэрбум төгрөгөөр чинь тэгээд нэг 20 ширхэг сумын сургуулийн асуудал шийдэх юм уу 30 ширхэг сургуулийн асуудал шийдэх юм уу ингэ л дуусна шүү дээ. Та нар яасан энэ усын мөнгөнд яасан гамгүй ханддаг яасан хүүхэн сэтгэлтэй яасан хачин хүмүүс вэ та нар? Тэгээ бүгдөө жишээ нь тэр жил нөгөө нэг босоо тэнхлэгийн зам, битэ тэнхлэгийн замыг нэг мянгуу жингийн зам гэж бас л баахан баалдаг байсан. Ашиглалтанд орохоор нь хажуугаар нь явна. Энэ зам дээр чинь зам дээр чи явахгүй л гэдэг байсан. Одоо Монголын ард түмэн бүгдээрээ л явж байгаа. Та ч гэсэн бас дөрөв рүүгээ тэр замаар л жирийж байгаа шүү дээ. Яг л ийм юм болно дөө. Та бид нар өнөөдөр энэ тогтоолыг батлаад энэ хойч өөр хүмүүс чинь нэг өдөр бидэнд баярлалаа гэх бах. Танд ч гэсэн бас оролцсон гэж баярлалаа гэх бах. Тэгэхээр энэ жорлон гэд та нэг муу юм яриад ах юм. Одоо байгаа энэ хүнд одоо энэ одоо өнгөрсөн 100-ны одоо соёл тэргийншилд одоо байсан шин 100-д одоо байж боломгүй энэ орчноос л үр хөвгтүүдээ салгах гэж байгаа шүү дээ. За та бас технологийн талаас нь санаа зовж байгаа шүү. За энэ гинт сая нэг ухаарууд бид нар ингэж оролцсон юм биш шүү. Энэ босрлын яам дээр чих олон жил явж байгаа төсөл юм билий. Технологийн талаас нь маш олон талаас нь судлаад за тэр дид бүтцсэн юмуудыг нь одоо тэр локалны яаж шийдэх үү гэд маш олон хувилбарууд гаргаад ирдсэн тийм байна. Ховд аймагт ч гэсэн байгаа шүү дээ. Бид нар чинь ингээд тэр одоо таны тойрог дээр байгаа тэр модон жорлонтой сургуул цэцэрлэгүүд бүгд энэ юмнаасаа сална. Та энэ одоо тогтоолын төслийг баталцаад хийсэн ажилтаа нутагтаа тойрог дээр очих байх гэж бодож байна. Тий. А тэр вакцины асуудалтай та санаа зовоод хэрэггүй. Өнөөдөр чингөө хэдүүлээ ярилцлаа шүү дээ. Тэгээд эргэж буцах зүйл байхгүй. Тэгээд энэ хэдүүлээ энэ тогтоолоо батлаад явъя.